оны улсын хурлын сонгуул бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт заман одоо Устрын намын тухай бол сонгуулийн хуулийн одоо шинэ томоохон эрх зүйн зохицуулалтын дагуу одоо хийгдэх их хариуцлагатай сонгуул байгаа. За ялангуяа одоо Устрын намын тухай шинэ хуулиар бол Устрын намууд бодлогын өрсөлдөгч буюу одоо бодлогын институт болж намуудын бодлого мөрийн хөтөлбөр олон нийтэд нийлт тод хилцүүлэгддэг. Намын дотоод санхүүжилт маань одоо байнга тайлан тавьж хариуцлагатай нээлттэй болох ийм одоо чухал зохицуулт орж байгаа. Тэгээд үүнийг дагаад одоо сонгуулийн ерхий хорооны одоо эрхцүүн статус өргөжөж устрын намын санхүүжилт за намын үйл ажиллагаанд одоо хяналт тавих устрын намыг одоо бодлогын нам болон төлөвшүүлэх хүмүүс хэрэгт одоо төрийн одоо гол институт болж байгаа учраас бид нар бол энэ асуудыг анхаарч байна. За тэгээд ер нь бол өнгөрсөн жилүүдийн одоо сонгуулийн дүн сонгуулийн эрцэг харахад бол залуучуудын маань одоо сонгуулийн итгэх доогор байгаа. Ер нь бол энэ олон улсын чиг хандлага бас ийм байгаа. За тэгэхээр энэ чиглэлээр энэ залуучуудын сонгуулийн оролцоо нэмэгдүүлэх за сонгуул бол одоо хариуцлагатай иргэний одоо төрдөө оролцох одоо гол механизм гэдгээр одоо иргэдийн сонгуулийн итгэх нэмэгдүүлэх чиглэлээр бол тодорхой ажлууд эхэлсэн явж байгаа юм байна. За тэр тайлангийн 23 дээр сонгуулийн босролт холбоотой одоо радиогийн цорол нэвтрүүлгийг билдэж байгаа гэсэн байна. За тэгэхээр нөө залуучууд одоо мэдээлэл авах гол сууг бол нийгмийн сүлжээ. За нийгмийн сүлжээний одоо нэлээд олон шинэ аппликейшн формат байгаа. Тэгэхээр энэ тал руу анхаарсан ажлууд ер нь хийгдэж байгаа юу? За ер нь одоо залуучуудын эрс одоо эрх сонгуул ямар байх вэ? Энэ талаар одоо эрдэмтэн судлаачид эрний нийгмийн байгууллагатай хэр хамтарч байна гэдэг асуумаар байна. За тэр хоёрдоорт нь хамгийн сүүлийн юм буюу энэ сонгуулийн ерхий хороо устрын намыг одоо бодлогын эсвэл болгон төлөвшүүлэх намын сахурт ил тод болох тал дээр хүний нөөц болон одоо бусад техник технологийн одоо томоохон өргөжлөх шаардлага байгаа. За гэтэл энэ тухай холбоотой одоо бүтцийн нэгж орон тоод холбоотойгоор одоо төсөв төгсөн санал дээр энэ санхүүгийн тооцоо энэ төсвийн одоо хянагдаж буй одоо санхүүгийн ам хасан байна гэж байна. Энэ яг чухам одоо хідэн төрний төсвийн одоо юу хасагдчихваа. За ер нь бол энэ сонгуулийн ерхий хорооны одоо шинэ бүтэц энэ ачаалал 24 оны шинэ сонгуультай холбоотойгоор бүтцийг бол бид нэмэх шаардлагатай. Тэр дундаа олон нийт рүү чиглэсэн иргэдийн сонгуулийн бослууд чиглэсэн ажлуудыг хийхэд одоо байгаа энэ сонгуулийн ерхий хорооны бүтэц хүний нөөцийг бол нэмэх шаардлагатай байгаа даа. Тэгэхээр энэ дээр бол энэ төсвийг одоо хасарч танмааргүй байна. Тэгэхээр одоо үсгийн хурлаар төсөв одоо хэлцэх үед та бүхэн бас энэ санаа бид нар илүү тодорхой тавьмаар байна. Яг ямар одоо хэдэн төрлийн санхүүжилтийн төсөв хасагдчихаа өнөөс болоод сонгууль зохион болоод ямар бэрхшээл гарах вэ гэдгийг бол асуумаар байна. За дэлгэр нарын 3 дугаар микрофон. Мөнхцэсэг гишүүний асуултанд хариулъя. За яг үе бид нар саяны танилцуулга дээр бол шинээр нэмэгдэж хийсэн бас нийгмийн тодорхой бүлгүүд рүү хандаж одоо мэдээлэл түгээх тэдэнд одоо ойлголт өгөх ийм явуулж исэн ажлуудаас дурдсан. Түүнээс гишүүний хэлж байгаа одоо тэр цахим орчин ашиглах одоо энэ шинээр дэлгэрч байгаа хамгийн их үр дүнтэй сурчлагын хэлбэрүүдийг бол бид нар бүгдийг ашиглана. За энэ бол одоо хоёр төрлөөр явагдан нэг нь бол сонгуулийн байгууллагаас хууль тогтоомжийн сурчлах ажлаар чиглэлээр энэ бүх төрлийн ажлуудыг бол бид нар хийн энэ ер нь он гараад бол энэ сурчлагын хэлбэр бол улам эрчимжинэ. За нөгөөх нь бол нэр дэвшлийн сурчлагатай холбоотой асуудлыг бол бас тусгаж урмаар юуны харилцаа холбооны зохицуулахороо сонгуулийн ерөнхий хорооны хамтарсан бас хамтарч одоо батлах хэрэгжүүлэх юм байгаа. За энэ дээр ч гэсэн бид нэр сурчлагын үр дүнтэй хэлбэрүүдийг тооцож ажиллана. За хоёр дахь асуудал дээр бол бид нар одоогийн байдлаар бол манай сонгуулийн ерөнхий хорооны хуучин ажлын алба байсныг бол улс төрийн намын хууль батлагдсан тал болгодогоор энэ хуулийг дагаж орсон төв байгуулгын тухай хуулиндэр бол энэ ажлын албыг тамгын газар болгож өргөжүүлсэн. Тэгээ энэ тамгын газар дотроо бол улс төрийн намын тухай хуулиар одоо манай сонгуулийн төв байгуулга ямар чиг үүрэгтэй байхыг бас энэ дагаж орсон төв байгуулгын хуулин дээр 10 төрлийн одоо бүр тодорхой заагаад өгсөн байгаа. Энэ чиг үүргийг хэрэгжүүлэх шаардлагатай бүтц болон хүний нөөцийг бол одоо шинээр бий болгож томилж ажиллуулах ёстой.
Тэгэхээр энэ дээр бол бид нар тамгын газрынхаа орон тооны дээд хязгаарыг улсын хуралдаар батлуулах ёстой. Эннийхээ төлөвлөлтийг бид нар хийцсэн, байнгын хороонд үргэлжлүүлсэн. За энэ сая болвол бидний хуучин ажлын алба ажиллаж исэн хэсгийг бол хэвэр сангийн яам хянаад үлдээсэн байгаа. А шинээр төлөвлөсөн улс төрийн намын хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой энэ бүтэц орон тооны маань санхүүжилт цалин нийгмийн даатгалын сантай холбоотой юу бол хасцсан байгаа. Тэгээ энэ бол 2.1 тэрбум төгрөг байх юм. 2 тэрбум 147 сая төгрөг нь төсөв байна. За. Босно. За нэмэлт 1 минут. Мөнгө цэцэг гүшүүнд. За тэгэхээр мэдээж одоо сар тахлын ямрал болон одоо бусад нүстэйтийн улмаас улс орны төсөв бол ус хязгаарлагдмал байгаа. За бид нар бол санхүүжилтийн гол одоо зөвлөдүүдийг эренбилж за Монгол улсын цар тогтол аюулгүй байдал за ардчлалын одоо бэхжилт за иргэдийн улс төрийн оролцоо дэмжих чиглэлд бол анхаарах за хүний эрхийг хангах сайдлууд чиглэлийн төсөөдийг бол танах хэсгүй. За гэтэл энэ яг сонгуулийн ерөнхий байгууллага маань одоо Монголын ардчлалын гол институт болж байгаа улс төрийн намуудыг санхүүжтэй ил тод болох намууд бодлогын нам болж улс орны хөрлийн бодлогын төлөө өрсөлдөх энэ институт болох чиглэл одоо шинээр одоо эргэцүү нилээд олон үр бүхэнд хүлээж байгаа үүнийг хэрэгжүүлэн ажиллах гол одоо бүтцийн нэгжийн орон тоог за түүний одоо төсөв болон хүний нөөцийг хэрэгжүүлэх энэ механизмыг бол дэмжих ёстой. Тийм учраас энэ сангийн яам бол манай гишүүдтэй энэ сонгол ерөнхий орны төсвийг яг за санал нэг байгаа шүү би бас дараа нь хүлнэ. За өнчм гүшүү.